Өнөөдөр 3 2 сарын 10 28-нд, тэгээ өнөөдөр бол битүүр чинь, тэгээ өвөөхтэй одоо 9 мө 10 цаг болж байна. Одоо тэгээ маргааш хөтөө явах болно. За, маргааш. За, эхлээд гэр лүүгээ гараа уулзъя. Би гэртээ ирчлээ. Тэгээд усанд орох байх та охин. За, би тэгээ усанд орно. Тэгээд жоохон хэвтэж байгаад унтах байх. За, тэгээд одоо би усанд орно. За, усанд орохоос өмнө хувцас өмсгөө. За, болчлоо. Одоо бид нар ороо хураах болно. Тэгээ ороо хураах гэнэ. Ор цэвэрхэн байгаа. Тэгэхдээ даавуугаа солих болно. Тэгээд усанд орохоор ингэж заваан даавуутайгаа аймар зүгээр муухай болохоор тэгээд үлээ даавуугаа солилцгооё. Одоо бид нар би ороо янзалчлаа та ийм ягаан өнгөөр болчихсон. Би бүр аймар удлаа. Яг бол манай дүү бас ороо цэвэрлсэн. За, тэгээд одоо бид нар маргааш одоо ямар нэгэн тийшээ, ер нь маргааш нэг тийш явна. Тэгээд та нарт тэрийг бичлэг дундаас олох болно. Тэгэхээр хэдүүл эхлээд бичлэг хуучин хугацаа бэлдэхээр ингээд хоёр юм уу нэг л хоног байх. Тэгээд манай аав ээж жоохон дуу сонсъё гээд дуу сонсч за бэлдчихлээ, маргааш өмсөх хувцас. Одоо тэгээд жоохон байж байгаад усанд орноо. А нэрээ манай ээж Carrefour гээд дэлгүүрээс ийм мелон авчирсан. Эндээс өрн азаа нэг жоохон таалагддаггүй. Таалагдаагүй. Угаасаа харагдахгүй шүү дээ. За, тэгээд одоо дүүгээ усан манай дүү усанд орчих. Тэгээд би зөрөөд орно. За, тэгэхээр одоо усанд ороод гараад ирэхэд уулзъя. Усанд ороо гараад ирлээ. Тэгээд одоо унтъя. Одоо 12 цаг 32 минут болж байгаа. За, бай бай, маргааш уулзъя. Маргааш үл аймар их зэрэг хэвээр. Өвлнөөс ирчлээ. Одоо 7 цаг болж байна. Тэгээд одоо бид нар ямар нэгэн тийш явна гэсэн. Одоо хэдүүлээ өвөөх рүүгээ дахиад яваад золгоод тэгээд нэг тийш явна. Бай. Дийлэн өмссөн манай дүү ч гэсэн манай ээж ирсэн. За, одоо гэртээ цайгаа уух гэж байна. ингээ зүгээр цай. Тэгээд цайгаа уугаад тэгээд өвөө золгоо өвөөх рүү бид 8 болоо явж байгаа нэг гэр бүлнийх. Тэгээд очоод уулзъя. Нар машинд ороод ирлээ. Манай дүү аав ээж ингээ дуу сонсъё гээд дуу сонсч байна. Тэгээд бид нар одоо өвөө явуулгаа явж ингээд жоохон орой гарчлаа. Ирсэн байна. Тэгээд бууз жимс тэднэрээ идчихлээ. Тэгээд одоо 10 мараас 11-ээс явахаар ингээд жоохон оройтож магадгүй. За, өвөөх дээр ирсэн. Тэгээд цаашаагаа бичлэг бол гоё газар руу явах болно. Та нарын бичлэгийг үзэх болно. За, тэгээд манай анаа ирэхээр хэдүүлээ уулзцгаая. Бай. Өвөө эмээхсэн бүр ингээд 12 12 гэж гараад одоо 1:54 болж байна. Сая нэг айл хорсон. Тэгээд одоо явж байна. Тэгээд буцаа мартсан болохоор машиндаа. Одоо иймэрхүү байна. Өнөөдөр өглөө жоохон цас орсон юм шиг байна. За, тэгээд бид нар очих газар бол чойр. Тэгээд цаашаагаас та газар байгаа, та нар тэрийг бас дундаас нь цааш. Одоо замдаа явж байна. 5 цаг 32 минут болж байна. Тэгээд жоохон орой гарцсан. Тэгээд одоо бид манай аав ээж ингээд дуу сонсоо энэ юм болгоо дууссан ярьдаг. Тэгээд одоо би жоохон унтлаа. Одоо чойр руугаа орно. Тэгээд чойр маань 18 км болох юм байна. Тэгээд одоо чойр дээр очиод харалцгаая. I finally тэгээ би оччихлоо. Одоо ингээд байр яг энэ хажуу заяа. Тэгээд одоо орно хэдүүлээ.. Цаашаа нэг өөр аймаг руу явна. За би тэрийг хэлчихье за юу. Тэр бол Сайншанд байгаа. Сайншан тэр ерөөсөө Чойроосоо Сайншан манай Чойрд нэг эмээ байдгийн, тэр эмээ дээр очих болно. За I finally. Сая айлаасаа гараад ирлээ. Тэгээд бичлэг хийж чадсангүй. Тэгээ нэг сонирхолтой зүйл нь энэ Чойрд хүүхдүүд ингээ айл хаалга тогшиж чихэр авдаг юм байна ингээд. Тардаа. Яг иймэрхүү бүр айл руу нь ордог юм байна. Ордог юм байна. Би яг ингээ хайлан үеийн шиг, яг хайлан үеийн шиг юм байна. Түжд юм те. Тэгээд манайх Байраар бол ашигтай даа. Бид нар шанад бол бас тэгдэг. Гэхдээ ингээд ийм айл руу бүр ордоггүй. Тэд нар чи бүр хаалга тогшихгүй шууд орж хаалга нээж орж ирдэг юм билээ шүү дээ. Бүр аймар дураараа надад л дураараа санагдсан. За тэгээд одоо 6 цаг 50 минут болж байна. Тэгээд 8 8-аас л ирэх байх. За тэгээд шанд ойртохороо за бичлэг явуулъя. Bye. Дахиад finally болсон. Би шандадаа ирсэн. Тэгээд бид нар үеэл гахаа байна. Тэгээ ийм бид нар бэлэг авчихсан. Тэгсэн чинь ардаа ийм jelly хийсэн. Манай дүү эмэгтэй манай дүүгийнх ард ийм сая яагаад юм биш юм да. Наа явж байгаа. Өнөөдөр амтхан амт юм байна. Одоо колыг авчихаа. Хүүш яагаад Хүүе энийг хэн амсч ба? Би амар авч юм. Энэ болонгууд би олчих юм. Энийг амсчих. Одоо юм л идсэн. Ардаа. Иймэрхүү энэ заа. Энэ аймар тамаа халдсан. Иймэрхүү нэмэр юм байна заа. Яг энгийн эрзэн шүрэж хэлсэн. Яг тийм шиг л амтагдаж байна. Тэгээ бид нар бэлгэн таахгүй энэ ирсэн. Тэнгүүтээ ном ирсэн. Одоо ном л ирсэн. Би бүр ингээд аймар дубаа шоколад ирэх юм байх гэж аймар баярлаж амсаж үгүй байсан. За тэгээд өнөөдөр ингээд дуусгая. За бай. Нар бичлэгээ дуусгая гэсэн чинь үгүй айл хийсэн гэж. За би айл руугаа явцгаая. Одоо би харуулъя. Тэгээд төлөө маргааш явна гэсэн үг. Маргааш явна. Одоо явна. Тэгээд ахын руу. За одоо харуулъя. Одоо ирсэн байгаа. Угаасаа ирсэн л дээ. Одоо тэгээ бид нар харуулъя, бүр аймар орой болж байна. А нэг цаг болж байна, оройн шөнийн эсвэл 12 цаг болж байгаа шиг байна. Тэгээд бид нар бэлэг авчихсан. Надад бүр энэ бэлэг бүр аймар таалагдсан. Аа, эвдэрсэн юм шиг. Ийм гарны тос. Ийм макаронтай бас тэгээд печеньтэй байна. Тэгээд өнөөдөр надад аймар гоё санагдаж байна. Би өнөөдөр бол бэлэг аваад мөнгө авахтаа 10,000 35,000. Тэгээд бид нар дахиад явахгүй байж магадгүй. Өөр айл руу явбал бичлэг хийнэ. За тэгээд гэртээ очиод уулзъя.